Монгол улсад ил тод байдал олон нийтийн уралцоог нэмэгдүүлэхэд нийгмийн эгэх хариуцлагыг бэхжүүлэх нь буюу Масам 2 төсөл. Масам төслийн 2 дахь үе шат эхлэх үед буюу 2021 онд төслийн үр дүнгээ хэмжих үзүүлэлтүүдийн суур төвшин тогтоох, холбогдох мэдээллийг цуглуулах зорилгоор суур судалгаа хийсэн билээ. Судалгааны үр дүнгээр нийт оролцогчдын 78% нь төсвийн хөрөнгө оруулалтын мэдээлэл авах хэрэгцээ шаардлагатай. 58% нь төсвийн хөрөнгө оруулалтын талаарх ерөнхий мэдээлэлтэй гэсэн хэдий ч 68% нь төсвийн хөрөнгө оруулалттай холбоотой мэдээлэл ил тод биш зэрэг хариултыг өгснөөс харахад хүн амын бүлгийн дундах оролцоог тэнцвэржүүлэх, мэдлэг ойлголтыг нэмэгдүүлж чадвах бэхжүүлэх хэрэгцээ шаардлага байгаа нь ажиглагдсан. Иймд Масам 2 төслийн үндсэн зорилтуудын нэг хэсэг болох иргэд олон нийтийг төрийн үйлчлэгээний чанар, үр дүнг нэмэгдүүлэхэд бүтээлчээр оролцох, мэдлэг ур чадварыг нэмэгдүүлэх ажлын хүрээнд нийгмийн эгэх хариуцлагыг бэхжүүлэх нь Монгол улсын төсвийн үндсэн ойлголт, Монгол улсын төсвийн хөрөнгө оруулалт, эрүүл мэндийн анхны шатны тусламж үйлчлэгээний чанар хүртээмжийг сайжруулахад иргэдийн оролцоог нэмэгдүүлэх нь дөрвөн модуль сургалтыг боловсруулав. Боловсруулсан сургалтын агуулгыг нийт 77 удаагийн сургалтаар 21 аймаг 9 дүүргийн 2243 иргэд олон нийт иргэний нийгмийн байгууллагын төлөөллүүдэд танхим болон цахим хэлбрээр хүргэх ажлыг амжилттай зохион байгууллаа. Сургалтын зорилго ач холбогдлын үүсэн байхлаар бид нар хамгийн гол нь сургалтанда төрийн байгууллага, иргэний нийгмийн байгууллага, төрийн бүс байгууллага, тэгээд иргэн гэсэн яг энэ гол гурван холбоосыг сургалтанд хамруулахыг зорилоо. Энэ ямар учиртай вэ гэхээр нийгмийн эгэх хариуцлагын гол яг үндсэн ойлголт болох тийм. Төр иргэн, иргэний нийгэм хаяаж хэрхэн хамтарч ажиллах ёстой юм бэ? Хэрхэн бүтээлж оролцоог хөгжүүлэх ёстой юм бэ? Бид нар орон нутгад байгаа бусад иргэдийг яаж одоо идэвхжүүлэх ёстой юм бэ гэсэн энэ гол мэдээллийг оролцогч нарт хүргэхийг зорилоо. Тэгээ энэ сургалтаас бол юу болж очих вэ гэхлээр зэрэг татвар төлөгч байлаа гэхэд өгсөн өөрийн татварын хөрөнгийг хэрхэнээр чигтэй зарцуулагдахад олон түмэн ямар хяналт тавих хэвээр яагаад иргэд хяналт тавих ёо болж байгаа юм гэдгийг ойлгуулж өгч байгаагаараа их ач холбогдолтой ийм сургалт болсон. Уг чадвах бэхжүүлэх сургалтын хүртээмж, тогтвортой байдлыг хангах зорилгоор сургалтын агуулгыг хэлбэршүүлэн боловсруулж цаг хугацаа, орон зайнаас үл хамааран хүн бүр нээлттэй суралцах боломжийг бүрдүүлсэн цахим хувилбарыг YouTube хуудас болон Удирдлагын академийн сургалтын цахим порталд байршууллаа. Энэхүү цахим сургалтыг сонгон судалснаар онлайн сургалтын сонирхолтой арга шийдлээр дамжуулан нийгмийн идэвхтэй иргэн болж нийгмийн сайн сайхны төлөө хувь нэмрээ оруулах арга замуудыг ойлгон төрийн үйлчлэгийг сайжруулахад нийгмийн эгэх хариуцлагын тусламжтай өөрийн бүтээж оролцоо, хамтын ажиллагаа, хяналтаа нэмэгдүүлэх чадварт суралцах юм. Төсвийн талаар мэдлэг олгох, чадвах бэхжүүлэх сургалтаас гадна төслөөс иргэдийн төсөв эмгтгэл боловсруулах хэрэгслийг мөн боловсруулсан. Уг хэрэгслийг ашиглан иргэдийн төсөв эмгтгэл боловсруулах сургалтыг Монгол улсын хэмжээнд буюу 21 аймаг 9 дүүргийн санхүү, төрийн сангийн хилтэс, хөрөнгө оруулалт, хөгжлийн бодлого төлөвлөлтийн хилтсийн мэрэгжилтнүүдэд зориулан нийт 6 удаагийн бүсчилсэн сургалтаар 65 төрийн байгууллагын төлөөлөлд хүргэж чадвахжууллаа. За аймагуудын төвшин, дүүргүүдийн төвшинд бол иргэдийн төсөв одоо яаж боловсруулах, хэрхэн боловсруулах ийм арга зүй аргачлал байдгүй байсан. Тэгэхээр энэ төслийн хүрээнд манай зөвлөхүүд одоо хамтарч бид ажиллаад ерөнхийдөө энэ иргэдийн төсөв боловсруулах аргачлалыг одоо бий болгосон байж байгаа. За энэ аргачлал маань ямар учиртай юм бэ гэхээр ерөнхийдөө маш энгийн Excel-ийн одоо энгийн програмыг ашиглаад том мэдээллүүдийг оруулаад энэ том мэдээллүүдийг оруулснаар одоо тодорхой зураг дүрслэл гарч ирэх байдлаар энэ одоо иргэдийн төсөв маань бий болж байгаа юм зүйл байж байгаа. Сургалтын үр дүнд 2022-2023 оны төсвийн мэдээллийг ашиглан иргэдийн төсөв эмгтгэлийг төрийн байгууллагын мэрэгжилтнүүдтэй хамтран боловсруулж аймаг, дүүргийн засаг даргын тамгын газрын цахим хуудас болон цахим сүлжээ, хэвлэл мэдээллийн хэрэгслээр дамжуулан олон нийтэд түгээлээ. Мөн улсын хэмжээнд нийт 6720 ширхэг иргэдийн төсөв эмгтгэлийг хэвлүүлж төв, орон нутгийн төрийн байгууллага болон иргэний нийгмийн байгууллагуудад хүлээлгэн өглөө. Энэ одоо олон талт энэ хамтын ажиллагаа хийгдснээрээ бол мэдээллийг иргэдэд өгөх талыг бас онцлогтойгоор өгөх хэрэгтэй мэн, ялгаатай өгөх хэрэгтэй байна.
хууль заасан цаг хугацаанд нь энэ ач холбогдолтой мэдээллийн сайтанд нь тавих ёстой юм байна. Ач холбогдолгүй мэдээлэл тавих бол бас ямар хөрөнгө дагуултай юм бэ? Цаг хугацаанд нь тавивал ямар ач холбогдолтой байдгүү? Ингэснээр энэ ажлын үр дүнд ямар их нөлөөлөл үзүүлдгийг, үр дүн гардгийг гэдэг бол маш сайн ойлгосон. За дээр нь бол иргэний нийгмийн байгууллага, иргэдийн байгууллага оролцоо чадвар машин сайжирсан. Энэ юугаар харагдж байна гэхээр буцаад иргэдийн төсөвд хийсэн хөрөнгө оруулалтын ажлууд дээр манай одоо иргэний нийгмийн байгууллага төрийн бас байгууллагууд энэ ажил дээр чинь хяналт тавьмаар байна те. Энэ ажил бас арай дутагдaltaй яваад байгаа юм байна гэдгийг юм бас эрх холбоотой болсон. Төслийн үйл ажиллагааг төв болон орон нутгад хэрэгжүүлэхэд нийт 51 иргэний нийгмийн байгууллагатай хамтран ажилласан бөгөөд төсвийн хөрөнгө оруулалт, эрүүл мэндийн анхан шатны тусламж үйлчлэгийг сайжруулахтай холбоотой орон нутгийн санаачилгын ажлуудыг хэрэгжүүлэхэд үндэсний хэмжээнд Globe International төв болон дэлхийн зүүн олон улсын байгууллагууд чиглүүлэн ажилласан билээ. Энэ ажлын хүрээнд нийт 24 удаагийн чадвах бэхжүүлэх захим менторын уулзалтыг зохион байгуулж орон нутгийн иргэний нийгмийн байгууллагуудыг чиглүүлэн ажиллаа. Мөн төслийн чадвах бэхжүүлэх үйл ажиллагааны хүрээнд төр, иргэн, иргэний нийгмийн байгууллагын төлөөллийг оролцуулсан ажлын хэсгүүд аймаг, дүүрэг бүрд байгуулагдсан олон талд нүүр тулсан уулзалт, хэлэлцүүлгүүдийг зохион байгуулан ажиллаа. Үүний үр дүнд нийгмийн эгэх хариуцлагыг бэхжүүлж, иргэдийн оролцоог нэмэгдүүлэх улмаар иргэний нийгмийн байгууллагууд дэвшүүлсэн тулгундж буй асуудлуудаа бүтээлч хамтын оролцоонд тулгуурлан төрийн байгууллагатай хамтран шийдвэрлэх боломж бүрдсэн юм. Цаашлаад төслийн үйл ажиллагааг удирдлагаар хангах, оролцогч талуудын хамтын ажиллагааг бэхжүүлэх зорилго бүхий олон талд оролцоог хангасан буюу 18 гишүүнтэй техникийн зөвлөх багийг байгуулан ажилласан нь төслийн үйл ажиллагаа амжилттай хэрэгжихэд чухал нөлөө үзүүлсэн. Тухайлбал, сангийн яам, эрүүл мэндийн яамны харьяа, эрүүл мэндийн хөгжлийн төвийн төлөөлөлтөд нэгт хамтран ажилласнаар төсвийн хөрөнгө оруулалт болон эрүүл мэндийн тусламж үйлчлэгийг сайжруулах чиглэлд иргэдийн оролцоог нэмэгдүүлэх төслийн зорилттой үйл ажиллагаануудыг амжилттай хэрэгжүүлж чадлаа. Цаашлаад, Монгол Улсын Засгийн газрын хэрэг эрхлэх газартай хамтран төслийн хүрээнд 2022 оны төрийн бодлого үйлчлэгийн талаарх иргэдийн сэтгэл ханамжийн судалгааг зохион байгуулсан нь төрийн байгууллагаас хэрэгжүүлж байгаа бодлого үйл ажиллагааны гүйцэтгэл, үр дүн болон иргэдэд хүргэдэг төрийн үйлчлэгийн чанар хүртээмжинд иргэдийн сэтгэл ханамжийг тандан судалж, төрийн байгууллагын үйл ажиллагааг сайжруулах, бодлого шийдвэрийг боловсруулах, үнэлэх явцад талуудыг мэдээлэлээр хангахад чухал ач холбогдолтой үйл ажиллагаа байв. Мөн түүнчлэн Масаам 1 ба 2 төслийн үйл ажиллагаа Монгол улсын 2013 онд нэгдэн орсон нээлттэй засгийн түншлэлийн зорилтуудыг хангахад зарим талаар дэмжлэг үзүүлсээр ирсэн. Монгол улс нээлттэй засаглалын түншлэлийн гишүүн орны хувьд төрийн үйлчлэгийг нээлттэй, ил тод, иргэдийн оролцоотой, инновацийг дэмжсэн, эрүүл, аюулгүй нийгмийг бүрдүүлэхэд чиглэсэн байх зорилтын хүрээнд үйл ажиллагааны үндэсний төлөвлөгөөг боловсруулан хэрэгжүүлж ирсэн бол энэ үйл ажиллагааны үндэсний 4-р төлөвлөгөөг боловсруулах, батлуулах үйл явцад Масаам 2 төслөөс дэмжлэг үзүүлэн ажиллалаа. Энэ хүрээнд төслийн иргэн, дундуур зураас төр, цэг, имэн цахим хуудсанд нээлттэй засаглалын түншлэлийн талаарх мэдээллийг олон нийтэд ил тод байршуулсан болов. Монгол Улсын хэмжээнд нийгмийн эгэх хариуцлагыг бэхжүүлэх замаар төсвийн хөрөнгө оруулалтын үр дүн, төрийн үйлчлэгийн чанар хүртээмжийг нэмэгдүүлэх зорилгоор Масаам 2 төслийг Швейцарийн хөгжлийн агентлаг нийгмийн эгэх хариуцлагын дэлхийн түншлэлийн санхүүжилтээр Дэлхийн банк, Globe International төв, Дэлхийн зүүн олон улсын байгууллагатай хамтран хэрэгжүүллээ.